хамгаалалт зохион байгуулах тухай захирамжийг гаргасан байна. Улаанбаатар хотын орон сууцны хороолол болоод зарим гэр хорооллын орох гарах гарцыг хааж, шуурхай албаны автомашин зорчих боломжийг хязгаарласан, хаалт, хашаа хайлтыг чөлөөлөх үйл ажиллагааг хэрэгжүүлэх болжээ. Хамтарсан үйлдвэрлэх шалгалтыг зохион байгуулахыг Улаанбаатар хотын захирагчийн ажлын албан, нийслэлийн онцгой байдлын газар, нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар зэрэг холбогдох хэд хэдэн газруудад үүрэг болгосон байна. Улаанбаатар хотын орон сууцны хороолол болоод зарим гэр хорооллын орох гарах гарцыг хааж, автомашин зорчих боломжийг хязгаарласан, хаалт, хашаа хайлтыг чөлөөлөх үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд шаарддаг хөрөнгийг хотгоччдын бусад зарлаас санхүүжүүлэх юм.